дунж явахын жаргалаа гэж. Ардын дун аялгуу сэтгэлд нь шуран хайлж, ухаан урам хайрлсан үхсийн хэлхээ бодолд нь эргэцнэ. Үйінч, намайг эмээмэн л урлгийн замд хөтөлж оруулсан ачтын хүн юм шүү дээ гэж. Дурсхан олонтой. Ачи хүндөө дуу зааж, хоёулаа дуу дуул суухтаа, охинд нь бурханаас хайрлсан авиасын гал нутсан алдан байхыг мэдэрсэн чинь билүү? Дуу гихч, уян гих шиг, утга хэмнэл төвөс хэдийч, дуу ч үгүй бол юусан билээ? Синдийн үйнч гэхээсээ булганы үйнч гэгдэх болоод удсан дууч бүсгүйн унган нутаг булган аймгийн хангалсан. Сайн явахад нутгийн уулас магнага тэнийлгэн ханхайж, саар явахад нутгийн чулуу дэмүх гэж үн дэлздэг босуу. Эхний сүүгээр амлаж бүвэн дугаар хоруугийн уянгыг мэдэрсэн бяцхан охин эдүгэ Монголын ардын дууны асарт өөрийн гих суудалтай хийж бүтээсэн үйлсийн зам үртэй болсон гэхэд хэлэстэхгүй. Манай үйінч бол сайн бүжигчин. Түүний зэрэгтэй сайн жүжигчин. Сайн дуучин гэж би ойлгож явдгийн энийг манай ард түмэнч үнэлж, хүндэлж бас булганы үйінч гэдэг нэрээр Монголын ард түмэнд нэрд гарсан манай урлагийн бас нэг нэгэл захах ясны маасрын нэг гэж би ардынхаа дуу, ардынхаа бүжгээр хэлэх бүрэн эрхтэй хүний нэг гэж боддог. Өдөөд манай үйінч ард түмний дунд бол гавьяат болчихсон хүн баг гэж хэлэхэд хэлсдэггүй баха уучлаарай. Би арай хэтрүүлж яаж магадгүй гэхдээ ард түмний нэг ойлгох бах. Өнөөдөр энэ хүн уран бүтээлээрээ өөрийнхөө хийж байгаа, дуулж байгаа, бүтээж байгаа бүтээлээрээ
ар түмэндээ ингэж хүндлэгдэж байгаа болохоор багш би бол баяртай байдаг юм аа. Сургуулийнхаа бүжгийн дууланд явж байсан үйсэн. Үерхэдэг охинтойгоо хамт соёлын урдны бүжигчин эгчийг дагаж алхаж гişхэхийн дуурайх гэж хөглөн. Нэг ийм сайхан бүжигчин болчиход жавхалсаж явсан гэж мөрөөднө. Бүжигчин эгчээ дагсаар яваа шаатарт нь оруулчихна. Жижүүр нь юун хөөхтүүд вэ? Жүжигчэд сургуультай байна гэд халгаахгүй. Тэгээд л хоёулаа үүдэнд нь тартал суучхан да. Утлгүй 8 дугаар ангиа төгсөж аймгийнхаа театрт дагалдан бүжигчнэр орсон. Тэнхүү мөрөөдлөнд бийлж 18 жил бүжгэлсэн. Театрынхаа тайзан дээр 20 жилийн өрөг үзэхдээ бүжгэлсэн, жүжгэлсэн, дуулсан 10-аад жүжгийн гол болон туслах төр тоглож урынхаа санд 80 гэрээ дуутай болжээ. Шалгаагаад байхгүй бол нэг их юм ярихгүй тэрээр. Миний үдээ зэрэгтэй яваа минь хамт бол нэманач театрынхны манд буян гээд таг болчих энэ бүсгүй. Би чинь байдгал нэг дуучин шүү дээ. Магтаж мандуулаад байх юу ах гэ гэсэнсэн. Уин чи 1985 онд Москва хотод болсон Дэлхийн залуучууд оюутны 12 дугаар их наадам 1986 онд зөвлөлтөд болсон Монголын соёлын өдрүүдэд оролцож явсан. Мөн онд Англид болсон олон улсын ардын урлагийн их наадамд оролцож тэргуун байранд орж байлаа. Иймхүү улстай нутгийнхаа нэрийг гаргаж, дэлхийд улсынхаа нэрийг мандуулж явахдаа төрийнхээд албаг намирхад хамтдаа намирын уурч төрийнхээ сул дүүг зүүдэндээ зүрхэндээ даган дуулж мэлми дүүрэн нулимстай зогссон нэгэн.
За үнч маань энэ ардын дуу өөр юм гэсэн арга барилаар дуулдаг. Хөдөлмөрчд бол энэ хүний дуусан сүнжид маа, хандар маа, ардын тэр одоо дууны жинхэнэ дэг гайгийг бол их нарийн тод гаргаж өгдөгөөрө хөдөлмөрчдийн талархыг хүлээж олон удаагийн тэмцээнд одоо тэргүүн бар эдэлж ирсэн. Ардын дууны дуулагчдын уралдаанд тэргүүн бар эдэлж ирсэн. А мөн одоо солонгос дууг хэн санд болох вэ? Сүнжид маа хэн санд болох вэ? Янз бүрийн уралдаанууд бол амжилттай оролцож төмнөх чуулгын хамт олны сэтгэл санааг өндөрт үргэж яваа. А ийм хүнтэй ажиллаж байгаатай бол би өөрөө маш их баярлж байд юм аа. За өөрхийн уран бүтээлийг энэ хүн хийхдээ өөрийн арга барилаар хийж байгаа боловч хамт олноосоо багш нараасаа маш их зүйлийг асууж энэ дууны нуглаа, нарийн дэг зайгийг их сайн гаргадгаараа хөдөлмөрчдийн талархыг хүлээж идэг ийм сайн ажиллаж байгаа гэж би үздэг юм аа. А тавьсан бүх уран бүтээл, тоглосон бүх одоо шинээр хийгдсэн өөрөө жишээ хэллээд явхад учиртай гурван толгойн нансалмаа дүрийг бол одоо сая дээр үеийн яг тэр аяа дугаар нь бол ард түмэндээ өргөн барьсан. За энэ үл их өндөр амжилттай төссөн гэж бас хэлхэн зүйтэй баг. Энэ онд гарсан шинэ уран бүтээл тэр байгаа. За мөн одоо солонгос улс, Англи улсад болсон ардын дууны уралдаан тэмцээнд бас нэлээх амжилттай оролцсон. Олон янзын уралдаан тэмцээнд дээд зэргийн чагналтай, дээд зэргийн хүндэтгэл, дээд зэргийн одоо цохон байгуулалттай ингэж оролцож өөрийнхөө ажлыг өөрөө өөрөө удирдах, өөрөө бүх зүйлийг зохицуулж явуулаараа манай үеинчл үнэхээр урлагийн ажилд сэтгэл биеэ зориулсан юм хүн юм аа. Хавар намрын цагт нартай уралдаж, өвөл уул харанхуй гарал гэрээсээ гарна гэсэн үг. Тайз хүлээж байгаа, тоглол үзэгчд хүлээж байгаа. Эртхэн очиж дуугаа сургуулах хэрэгтэй. Хэдийгээр үргэлж дуулдагч дуу гэлээ бардам байж болохгүй тэр бас мэднэ. Нэжгэнсэн алга ташилтаар өхтүүлэн тайз наа гарч, мөн л нэжгэнсэн алга ташилтаар өдвүүлэн тайз наасаа бууж одно гэдэг нэгэн жаргал. 20 гаруй жил тайзнаа гарч мэрэгжлийн өндөр төвшөнд ёстой мөнөөх нүүр улайлахгүйгээр л даваага давчихдаг хэдий ч зарим үед сүрдэж өвдөг чичирчсэн зогсохч бий. Үзэгчдээ хүндлэх, хайрлах гэдэг урлаг бас ухаан аж. Сэтгэл хөөрсөн ямар ч үедээ түүний мэдэгдэхгүй байх. Бодол тэнэж хөнгөн гуни хөлгөлсөн хэдий ч тайзан дээр мөнөөхөл дуулдгараа дуулж энийдгэрэ энийхэл болно. Энэ нь урлагийн хуйл жүжигчний үүрэг. Ажилдаа яарч, ажилдаа явах, дуугаа дуулж, дуундаа уярч явахч жаргал юм да.
манай хамт олон хөгжмийн хэсэг маань өвчтэй одоо дээд нь 2 жил гаруй доотл нь одоо жил шахам ингээд ажиллаж байгаа юм залуу уран бүтээлчтэй байгаа. Би бол өвчтэй одоо 2 жил гаруй ажиллаж байна. Өвчтэй зүгээр ингээд ажиллахад бол жирийн нэг л сайхан тийм сайхан цагаан сайлган сэтгэлтэй Монгол усгүй. Иймээ тийм атаж өтөө тийм хав жив тийм юм ярина гэж ирдэ байхгүй. Манай үйлчлөө би зүгээр ингээд үнэлэхдээ бол нэг л сайхан жирийн сайхан Монгол усгүй гэж үнэлдэг. Уран бүтээлийн хувьд бол дуучны хувьд бол би үнчигээ бол нэг тийм ятг матгтай нэг ами арга цагаад байдаг нэг тийм одоо нэг тийм дуучтай зөвэрлэхгүй. Сайхан бүтэн хоолойтой сайхан тийм бүтэн дуулчдаг ардын дуучин гэж үнэлж явдаг. Ер нь бид нар би өөрөө лимч үнэлдэг. Тэгээд үнчигчний хөвгт нь бас хөгжим бичгийн сургуулийг бас лимийн ангид төгссөн. Тэгээд одоо энэ мандах хашуулхад байдгийн. Тэгээд өнгөрсөн жил юунд Монгол эмчтэй улсын уралдаан гэж болоод тэгээд ихэд бат төвшин маань нэгдүгээр өрөөжилсэн. Тэгээд ингээд үр хүүхдийн харахад ч тэр за өөрийг нь харахад ч тэр за тэгээд гэр бүлийн хүн бас манад ажилтдаг болсон цараа. Ингээд бүүнөрөө гэр бүлэрээ юм орлогыг сонирхдаг, орлогцдаг зэрэг сэтгэлээ өгдөг. Ингээд яж байгаа уу юудам шат одоо ингээд үр хүүхдүүд нь бас ингэж байгаа нэг хоёр цайхан эцгийнх нь халамж одоо өөрсдийнх нь үлгэр дөрөл байдаг л гэсэн бодол бас бид нар хоорондоо ярьж өгдөг. Балдан цэр маань бас ая зохиодог ая зохиогч. Юу нэ эн чи хийхгүй юм байхгүй. Хөвжмд энэ бүжиглэн дараанд нь ая зохион. Тэгээд сая бид нар сайхан чимэр гээд бас балдан цэргийн нэг дуу үинч дуулсан. Мэдээж үинчтэй зориулсан дуу юм аа. Thank you.
Тийм бол их л байх шиг тийм. Магад магадсан дээр бол нэг өдөр бид нэг гараал тохилж исэн чинь цаохор морь гээл зарлсан. Цаохор морь нэгэл эхэлсэн чинь оо ахийн орж ирдгүү. Баахан болж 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 би холсаа утсан даваараа хатгаад байхгүй. Тэгсэн чинь нөгөөдөө маань зогссон. Тэгээд ахаал цаохор морь гээд арай их санаанд орж эхлээд тэгэхдээ бол үүнч нэг осны бас тайзан дээр гараас сурцсан хүн гэдэг чинь их сайхан. Нэг тийм дуулахад бас гараад ингээд тохилж яхад нэг түшигтэй. Оо тэгэхэд сандардаг хүн бол тэгэл ерөөсө тэнтэй сандрал юу ай маяа олохтой мантай сүйд хэвгүй. Тэгсэн чи хайр нөгөө яагаачгүй юм шиг сайхан яаж байгаа л тэгэхэд чин зэрэгтэл бараг л мэдэхгүй шахал өнгөрч байгаа юм чинь. Оо тэгэл эднэр юу ч явчих таа гэсэн шиг болоо тэгэл үинчиг хараа сандрахгүй болох дэр үинч ээв нэг хэн сайхан дараа нэслэлийн нөхцөлтэй зэрэгээр л ингээл бас тийм сайхан чөлөөтэй юмнда дассан юмаа бүр өөрийн гэж мэддэг. Төрөө энэ хүүхэд хэллээ л дээ тийм өөрийн гэсэн дэг жаягтай гэчээр өөрийн гэсэн тийм сайхан арга барилтай юм л дуучин зүгээр ер нь үнд бол сайн муу хоёр тал байдаг бах. Би бол одоо 2 жил гаруй цуг ажиллахтаа бол ер нь их мууг нэх тэгж олж харддаггүй ер нь сайн нь л над сайхан харагддаг сайн л дуучин сайхан хүн л гэж би боддог. Өвөлийн ороод ирдэг буцдаг нөөхөл зам 408 зэг сус унаатай унаагүй цугласан шигэ орой мөн л ирсэн зүгэдэ таран одно. Ханиа суудлын дасал уусан замаар харж явахта хоёулаа юу эсийг бодох вүлээ? Хүүхдүүд мань ирээ болов орой ямар хол хийгээвэл? Мах бүр юусан бэлээ? Юр их хүн эмээ хүн хадам хүн энэ гэрт ямар их үүрэгтэй бэлээ? Хэдийгээр хоёулаа чуулгадаа ахмад уран бүтээлчийн туунд орох боловч залуучуудаас сурах юм ихрий гэж бодно. Чи тэр дуун дээрээ жаахан яарчглаа, гаралтан жаахан эвгүй болчих шиг болсон. Үгээ ингэж хуваарлуул дээр юм уу? Ер хоёул ярих юм хаа мандах вэ? Хүү маань сургуулаа төгсөөд мандуухай чуулгад лимбичнэр орсон. Хүү хотод суух болж тэгээд л хүүгээ дагаад хоторгоод ирсэн улс. Ер эцэг их гэдэг чинь үрийнхээ төлөө яваад л дуусах улс шүү. Үйин чи энэ хүү ярьсан. Thank you.
Эдний хүргэлжийн дуу хууртай айл. Үртэй хүнгэгш үндэстэй мүчиртэй мод шиг үй үйе дамжин өнөрж хжамтай. Үйін ч сайн ээж сайхан эмэ, сайн хадан. Түүний багад эмэн дуу дуулж, дуу зааж өгсөн бол өдгөө ачтаа дуу дуулцох. Амьдралгэгч араараасаа ийм хуурсч үйін үйд үргэлжлэх нь сайхан. Тэгэхээр 20 гаруй жил бид хоёр нэг дор ажиллаж явна да. Тэгээ хоёулаа нэг дор ажиллана гэдэг бол нэг бодлын ер нь сайн халдаа биенийхээ уран бүтээлийг ойлгох, ажиллаа бас ойлгох, мэдэх биенийхээ уран бүтээл дэм болох. Тэр талаасаа бол нэг бодлын одоо сайхан. Нөгөө талаар бол бас хүндрэлтэй тал бий. Жишээ нь хоёулаа урлагт ингээд ажиллана гэхэд одоо цалин мөнгнөө баг тэгээ одоо энэ хүндрэлтэй байгаа юм үед хэцүү тал бий л дээ. Гэхдээ л энэ мэргэжлийн анханасаа сонгож яваал энэ дэл зүтгий гэж л одоо шийдснээс хойш тэгээд ганцхан биднийг залж байгаа хүнд байдал биш болохоор тэгээд зүтгээд явж ил байна да гэж гисэн. Хүүхдүүд маань одоо нэг хүү маань мөн одоо өөрсдийнхөө мэргэжлийг өвлүүлж уламжлуулж хөгжимч болгосон мандахвайж болгот хөгжимч хийж байгаа. Тэгээд ер нь энэ ажилдаа дуртай болохоор сайхан байдаг да. Тийм ээ. Сайхан хорвоо дээрх олон сайхны нэг нь энэ ажгуу. Анх урлагийн хаалга онгол зуулан гүйж явсан алгын нөтөн охин бүжгийнхээ багшийг ирээдүйн ханиа болно гэдгийг төсөөлөөч үгүй явсан байцээ. Уран бүтээч хүн болвол ээж хүн, энэ гэр орны ажил, энэ бүх юмыг хийхэд бол бас л хэцүү байдаг л да. Тэгэл уран бүтээч хүн гэдэг чинь гэр орондоо байхаас илүү тайзан дээрээ байх тэр уран бүтээлээ ямаа бодох, боловсруулах их юм байдаг л да. Тэгээд би энэ бүгдийг бол аль аль хинний эмэгтэй хүний хувьд, их хүний хувьд одоо бүгдийг л зохицуулж явахыг боддог. Энэ тгсэрч ирлээ. Тэгээд ер нь би ингээд хамгийн жаргалтай, хамгийн сайхан юм бол уран бүтээлч хүн уран бүтээлээ хийгээ. Тэгээд л явах л хамгийн жаргал байдаг л да. Одоо энэ үйд чинь ялангуяа энэ зах зээлд ороод бид нар манай урлагийнханд бол нэлээд хүнд хэцүү үе ирж байна. Тэгээ энэ үед бол одоо бидний нэг сайхан тэтгэл сэтгэл санаагаа өөднө авч явдаг юм болов уу? Уран бүтээл хийж явах. Энэ л одоо сэтгэлийн маань өргөж дээш нь татаж байгаа. Юу гэхээр одоо ямар миний нэг дуусан дуу энэ хэцүү үед ард түмнийн минь санарт хүрээд тэгээд ард түмнийн минь баясах тэр өчиг хүмүүс гэсэн одоо тэр хоёуны нэрээр оруулж одоо энэ жаргал зовлонгоос нь хуваалцж байгаа гэдэг бол уран бүтээлч хүний жаргал гэж бодож байна. Ардын дуунаа илгуунаар айл гэрийн жавар өргөдөг гэдэг. Бүлийн дулан налгар сайхан энэ айлын хос багна нь дуу хуур, дуучин, хөгжимчин хоёр ажгуу. Oh.
Болгон хангын дуучин үсгийн дууг хөндийн салхи хөөмөлн дагаж, уулын горих урсгал нэмэн төрж, талын цэсхэс талархан бүжин. Хаан ч биш бидний нутаг, бидний Монголын тал дэгшиглэх ардын дуу минь уу. Хэн ч биш зөвхөн Монгол хүнл дуул чадах сараа тавиун ардын дуу минь уу. Зөвхөн шунгнын хурдлах морин дэл дээрээс чуулан найрлах талын хоймор тархан бэлтсэн сүргийн дэргэдээс дуурсан дэлхийг уйрах ардын дуу минь уу. Ардын дууг амьлуулан намд төрх жайг дэгээр нь амьлуулж нүд баясхан сэтгэл сэлмэх дууч бүсгийн уран бүтээлийн зам заяа өөдрөг байх учиртай. Уурын чавхтас цуцсан урт холын замдаа хоолой цуцхыг үл үзэн дуундууд уртай түүнийхээ итгэл сэтгэлийг дуу шигэн дээдлэн явахын үлзий тэрүүлийг өргөн дэвшүүлээ.